За сайн байцгаана уу төвшөгийн подкаст эхэлж байна. За төвшөгийн подкаст одоо яг Zebra Studio дээр хурж ирээд байна. За Zebra Studio-г та бүхэн одоо олон сайхан бас кино клипээр нь бас мэднэ. Тэгээд хэрвээ энэ дээр одоо онцолж бас хэлий гэх юм бол би одоо та бүхэнд бас Аав гэдэг киног онцолж бас хэлмээр байна. Аав гэдэг киног бас нэлээх бас хүмүүс үзэж сэтгэл нь бас догдолтойг. Тэгэхээр энэ Аав гэдэг киноны бас гүйцэтгэлийг хийсэн. За тэгээд бит хоёрын одоо бас ярих ярианаас бас ямар ямар кинонуудыг та бүхэнд хөргөжсэн талаар бас ярих болноо. За тэгэхээр өнөөдөр Zebra Studio-ийн захирал Базар Аригчаатай уулзаад байна. Танд энэ өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. Тэгээд энэ сайхан бас подкаст болон энэ өөрийн зүйлдэд оруулж байгаад маш их баярлалаа. Намайг тооч гэж. За Zebra Studio ч одоо намайг шүлэд рүү явахаас өмнө бол байсан. Тэгэхээр чи ер нь яг Яг анх энэ Zebra гэдэг нэрийг өгөө та одоо студи байгуулаа гараад юм хэдэн жилийн үдчихвэ. За Black Zebra студи ерөнхийдөө байгуулагдаад одоо л 7 жил гарны нүрийг үдсэн байна. Аа за. Тийм. Тэгээд анх би оюутан байхдаа ерөнхийдөө нээжсэн. Тэгээд ер нь төгсөж ирээд ер нь нэг тэрнээс хойш яг нүү үйл ажиллагаа явуулаад одоо 7 жил бас маш олон залуучууд бас хамтарч сайхан олон сайхан уран бүтээл явуулд гарсан байна. Тэгээд олон сайхан бас уран бүтээлчтэй, олон сайхан хүмүүстэй танилцсан Black Zebra Studio-ийн одоо ач буянаар их юм уу, нүүр царайгаар их юм уу. Одоо энэ жил чинь хит кинон одоо ингээд таны ард одоо нээлттэй их гэдэг ингээд байж байна. Одоо энэ жил ерөөдөө манай 18 дахь кино 10 ерөөдөө нээлттэй их гэдэг байж шүү. Тэрний онцолж хэлвэл та өмнөх за би аавыг бол онцлоод хэлсэн хувьтай. Тийм, ер нь бол яг хуу манай урд урдын кинод ер нь ихэнх нь яг хүмүүс ус их тааламжтай сайхан хүлээж авсан олонний ус таашаалт хүрсэн кинонд байдаг. Одоо жишээ нь хамгийн анх би Маскын хайр харуулсан гэдэг кинодэр явж исэн. Тэгээд бас Джеймсингээ орондог энэ нар сарны цаг гэж. Тий, бас юу захиалгын кино, тим кинод бас бодлож байгаа нарийнлагчтай явж исэн. Тэгээд одоо анхны харгад бас нэг хүүхдийн кинос байдаг. Тэрэнд явж исэн. Тэгээд үргэлэг нэг байна. Аа байна. Тэгээд солиот их байна. Сүүл солиот их гэдэг кинонд бас явсан. Тэгээд яг толгонд орсон тий шуудын үүр гэдэг яг олон кинонууд бас байна. Тэгээд толгонд орж иж байгаа бас. Нэр нь солиот их нэр үнэхээр таалагдсан ш. Тий одоо яг уран бүтээлэрээ би ч одоо бас боддог ш. Ингээд нэг уран бүтээлэрээ хүн чинь нэг овглохдох нэг эцэг их гэж байдаг тий. Би ямарч нэг юм солиот их гэдэг нэг ээжтэй байна тий. Аав гэдэг нэг цэрэн болд бас нэг тийм хоёр сайхан ээж автай бас нэг урлагийн тагаанд ч юм уу кино урлагтаас өөр юм гисэн бас дотроо л юм уу бодголт овглож явах нэг ээж аваартай олон танигдсан бас нэг сайхан бүтээлт юм болов гэж. За одоо бит хоёрын ярианаас одоо сонсож байгаа үзэгч та юуг одоо мэдэж авах вэ гэхээр өнөөдөр би бас нэг кино урлагийн талаар нэг кино хийдэг хүнтэй бас нэг ярих гэж бодоод байсан харин ашгүй нэг тантай нэг таарлаа тий. За тэгэхээр ер нь үзэгч одоо би бол нэг талаараа кино бас одоо яг уран бүтээлч а нөгөө талаараа би бол үзэгч байгаа тий. Тэгэхээр үзэгч бид нар ер нь энэ киноноос яг юу авах, юу ойлгох ёстой юм тий. Бас зүгээр л энийгээ л ойлаад гарах ёстой юм уу? Одоо тэр кино театраас үзчихээ тий. Эсвэл ямар нэг юм ойлгож мэдж авчаад тэр кино театраас гарах нь зөв юм уу? Яг аль нь зөв юм бэ? Тий, яг хуу кино бол нэг талаараа яг хуу маш том урлаг өгдөг хариуцлага болон одоо юм гэж химжүүрийн хувьд бол хязгааргүй юм маш өөр юм гэсэн үнэлэмжтэй урлаг л та тийм энэ дээр бол мэдээж одоо бол нөгөө нэг видео хийдэг хүмүүс тийм за одоо юу гэж реклам клип за ингэж кино урлаг руу ороод яван дээр хөгцсөн ч юм уу бүр мундаг кино одоо хийсэн хүмүүс одоо зурглаач хийж хагаад найруулагч болсон эсвэл тийм ингэж эсвэл бүх зургаа өөрөө авдаг ч юм уу ингээд дэлхийд дээр одоо анх реклам хийдэг гэж хагаад тэгэ кино руу орсон гэхийн том том нүмс. Монгол сэхийн зарчмаар одоо мэдээж кино урлаг сэтгэлтэй урлагтай очиос амьдрахын тулд ч юм уу бид нар өөрөө бас хөгжихийн тулд энэ студ продакшны ч юм бас байгуулаад зөвсөд өөр нэгэн баацтай болох юм бол бид нар мэдээж уран бүтээл хийж байгаа. Энэ бол мэдээж клип реклам энэ бүхнээс суралцаад цаашаа кино урлаг руу дамжиж орж байна тийм. Аа кино урлагийн чиглэлээр яг сураад ирлээч гэсэн хүн бол яг нэг 100% одоо юу гэдэг чинь болцсон биш шүү дээ. Энэ бол мэдээж явцын дунд би одоо нэг энэ 10 үдэн кино хийчих явцд юу гэдэг чинь өнөөдөр л би дахиад сураал явж байна. Тэ яг гоо өмнө кинондөр одоо манах гүйцэтгэлээр явжсэн бол одоо ингээд өөртөө бүтэн одоо ихэд гүйцэтгэл найруулга төр өөртөө киног 100% талаас нь бид нар өөртөө оролцож явж байгаа нь одоо энэ нэг 10 үдэн киноны бас нэг энэ үзэгчд шүүх. Тэгэхдээ дээрэс нь бас бидний хувьд болохоор мэдээж нөгөө мөнгө санхүүгийн асуудал байдг учраас хит их нөгөө юм амархан аргаар тий одоо юу яг зарим хүмүүс бол одоо юу гэдэг чинь баг ингээд 2-7 хоногт кино гэж нэхэр би одоо бас ингээд
яг хөө байж болно л доо. Тэгэхээр өнөөдөр нь техник технологи дүүчин цаавалч хүн тэр киноны мэрэгжлийн том камерууд, мэрэгжлийн гэрэлд тэ энэ бүхэн ачаал нь уулан тэр ингээд байх хэвээр хэрэглэх төстө бүх техник байвал мэдээж тэр чинь зураг авалт болон стандарт юм нөр нь хийгч байгаа юм. Тэгэхдээ өнөөдөр нөгөө гар утас ч юм уу жижигхэн юм одоо камер байр бүх юм чинь хөгжлөөд байгаа одоо 4K 5K-гаар ингээд бичдэг болсон учраас тэргүүр чинь зохицуулагдаад явчихсан. Тэгэхдээ энэний ард нөгөө нэг чанар бөгөөд зохиол тэ а кино бүрэлдэхүүн эргээд үзэгчд бол яг хамгийн том одоо яг үнэлгээ өгдөг хүмүүс. Энэ маань яг ямар продакшн, ямар студ нь яг юу хийж байна гэдэг бол одоо тэдгээр үнэлгээ өгөх нь хамгийн одоо том үнэн үнэн юм. А бидний хувьд болохоор мэдээж хариуцлагатай бөгөөд цаг нар одоо ерөнхий продюсер тийм бүх хүмүүсийн мөнгө төрөөс уяа ч юм ингээл нэг уран бүтээл тойрвж байна. Энэ нэг цаг хугацааны асуудал байна л да. Одоо юу гэж яарад 2 7 хоногт кино үгээд 7 хоногт маркетинг хийж яг нээж байгаа кино бол одоо бас мэдхгүй эргээд нөгөө нэг босод одоо сурж байгаа болон боловсон хүчин залуучуудад бас болдгийм байх гэдэг сэтгэлийг төрүүлж байгаа юм шиг харамсалтай. Тэгээд эн чинь явцын дунд дандаа алдаж онжиж нэг юм киноны зах зүх төр ч юм уу энэ одоо нэг юм хийх болж байгаа гэдэг нь болохоор энэ амьдрал дээр нөгөө нэг юм үзэгчтэйгээ цуг практик хийгээд байна л да. Энэ бол маш буруу гэж байна. Энэ бол гэхдээ яг нэгдсэн юм одоо бодлого байхгүй, шүүлтүр байхгүй тийм ямар студийн ямар зэрэглийн юу хийдэг гэсэн юм хинч тийм одоо хяналт юуч байхгүй учраас үнэхээр одоо хин ч энэ одоо шүүх ирэх аахгүй л да. Энэ өсөө тэр нөгөө кино урлаг кино уран бүтээлч гэдэг нийтлэрэд л сайн бол сайн муу бол муу гэдэг юм адлагдах нэрийг зүүж байгаа. Энэ бол одоо юу гэдэг чинь тэгэхээр харамсалтай. Одоо тэр олон сар жил урд нь кино хийжсэн бас сайн сайн уран бүтээлч нар байна. Өнөөдөр сургуулаа төгсөөд нэг жижигэн камер аваад гарч байгаа нэг хүүхдүүд ч байна тийм. Тэнгуутаа нийтэр масс маань энийг одоо Монгол кино хизээ өгч юм болоо яах юм болоо гэдэг юм асуулт хариулт одоо ингээд маш их. Гэхдээ энэ дунд мэдээж үнэхээр цензуртай хандаг өөр юм гэсэн бодол үзэл бодлороо тий. Одоо хөрөнгө оруулагч нар болон бас хүмүүстэй ингээд цаг хугацааны эрхэнд энэ ч өөрөө нөгөө нэг юм одоо хүний оюуны болон юм хугацаа шаард зурлаад одоо дуу оруулалт нь гээд хэр удах хэвстэй тий. За хөгжим нь хэр удаан зохиогдох хэвстэй. Тэр хүссэн хөгжмийг зохиолгох нь найруулагч нь одоо хөгжмийн зохиолч хэр хоног хэдуу удаа харна гэж тавих хэвстэй. Тэр чинь юу гэсэн компьютер биш шүү дээ. Ийм механик ажил биш учраас тэр зохиолч гэсэн мэт юм шүү дээ. Ширээний ажил дээрээс яг 100% болсон юм зэндээс зураг авалт нь гарах хэвээр. Тэгэхээр энэ нөгөө нэг одоо юу гэдэг чинь студийн статусын хооронд юм хүмүүсийнх нь үүсэн гаргалгаа, үйлчлэгээ тэр бүх юм нэгэд нэг юм яг мэрэгжлийн гэсэн баг бүрдэх хүмүүс нь бас ховорхон байна л да. Түүнээс одоо хин нэг нь боломж байгааг нь болохгүй юм уу, чадахгүй юм нэгдэг баг олгож аваад цаг хугацаанд яарад орж байна. Аа тэр дундаа ч мэдээж болоод явж байгаа сайн уран бүтээлчд байна. Тэдэр нь үнэхээр өнөөдөр бас Монголд өнөөдөр үнэлэгдээд ч юм уу тэр продакшныг хар тэр продакшныг л үздэг энэ продакшны бүжигч ч юм уу сайн гэж үнэхээр өсөөсөө ард юм чинь шүүгээд явж байгаа учраас тийм байт. За одоо нэг супер асуулт байна. За дахиад нэг кино урлагтай холбоотой. А та түрүүн хэллээ шүү дээ одоо ингээд таач хэлийг бас ингээд кино уран бүтээлч төлхөө яг энэ яриг ярих би нэлээд сонсчих л да. Манай Монголд кинон дэр цензуур алга ямарч бодлого алга гэдэг тийм. Энэ нэг талаараа биддэрт амар давуу юм биш. Уран бүтээлч хүнд бол эргчлөө, юмыг чөлөөтэй сэтгэх эргчлөө байснараа бас өшөө гой уран бүтээл гарах. Нэг талаараа надад айгүй давуу тал юм шиг харагдаад байна. За таавал хятад одоо тий киноны сургууль төгссөн, оператороо төгссөн. Тэнд хятад өөрөө ямар амар тий кино урлаг за бүх юмн дээр бол цензуур, стандарт байдаг. Тэгэхэд кино урлагийн ч мөн ялгаагүй бас ингээл хайрцгийн дотор за ийм л байх ёстой. Жилдээ тедэн кино ингэж хийгдэх ёстой гэдэг бүр ингээл нарийн төлөвлөгөөнд нь үртэл гарцсан байдаг тийм. Тэр тэнчэнээс бас ингээд чанартай уран бүтээлүүд гараал ирдэг тийм. Тэр энэ яг аль нь дээр юм бэ? Аа за яг мэдээж улсын хэмжээнд юу ч бодлын хавьд авч ярих юм бол мэдээж шин боловсруучын одоо тэр чин зохимчны сургалт төгсөөд яваад ирсэн нөхцөл бол мэдээж улсын юм уу тэрийг ч юм уу тийм. Тэгэхээр тэр хүн бас ачаа дээр одоо яг үнэхээр тэр сургуультай хэр сурсан яасан тий эргээд төгсөж ирээд үнэхээр энэ хүн одоо оюутны ажил нь яг юу юм үнэхээр юм бас цойлж чадж байгаа хүн юм уу биш юм уу гэдгээс нь хамаарч улс тэр ингэж одоо өргөж авч юм уу эсвэл хамааралд орчих чашин тэтгэх баг. А тэгтээ ингээ хоёр талтай юм шиг байна. А нөгөө талаар бол за үнэхээр төгсөөд сайн өөрөө одоо яад өөрийнхөө за улстай улсгүй хүнтэй хөнгөө би өөрөө болно бай тээ ар гэрийн байдлаас хамаараа ч юм уу хамаарахгүй ч юм уу тэр бол цэ хөвний асуудал болж байна. Тэр хүн өөрөө үнэхээр клипч болтгой, рекламч болтгой, тэр видео урлагтай их багч хэрэг ноцтолцоор хагаад өнөөдрийн төвшөнд хүрэх кино урлагт эсвэл өөрийн гэс нэг жижигэн гэсэн мөртэй байгаа. Тэрнээсээ цаашаа улам нэг өөрийнхөө сэтгэл зүйтсэр байгаа юм а. Галыг одоо улам бадраач чадчихвэл одоо тэр хүнийг бас цаашаалтай тэр бол юм гэдэг чинь нөгөө
төрөний чинь хэлдэг нөгөө усан дэмжээн үү, дэмжиж гин үү, дэмжихгүй байх уу? Энэ бол яг нэг тийм хамааралтай биш. Харин өнөөдрийн хүртэл тэр зал өнөөдөр өөрийнх нь чадлаар энд хүрсэн байгаа нь харин хамгийн том баяр үг юм аа санагддаг байхгүй одоо. Одоо тийм зал зөндөө шүү дээ. Төгсөөд ирсэн тий. Болохоос нь болохгүй хүртэл тий. Монголын бүх юм нь бүх юм нь анх л өөстөө хүм болгон дөрөөд хүл үүрэх хэвээр ингэх хэвээр гэдэг тэр ах нарын үгэн сонсоод чи юу гэдгийг тий. Тэгээд тэр офцын дунд хин ч одоо өөрөөсний байр сууриа эзэлсэн энэ одоо энэ одоо дуучин ч юм уу кино урлагч ямар нэгэн бизнес дүүгээс хин ч төгс чирээ шууд орно гэсэн асуудал байдгүй. Энэ бол гагцгүй зарчмын хувьд яах хэвээр гэхээр тэр салбарт нь өөрөө жижигээс нь том болтол хүртэл өгдөгсөн зохимжийн мөрөө гаргалт явж ийж а тэрний дараа оо эн чинь арай нэг юмыг үзэл бодлыг арай өөрөөр харддаг юм байна гэсэн үнэлэх хүнлэмж нь одоо өөрөө юм хийж ижил өөрөө одоо хүмүүсийн тийм үү одоо уран бүтээл захиалгын юм хийж ийж тэн дээр үнэлэгдсэний ар дээрээс а нэр эднийх нэрэ жоох юм өөр шүү гэдэг юм сэтгэлгээ авах байх а нөгөө талаараа энэ бол юу гэдэг чинь нөгөө хөгжил мөгжлөхөөс хэзээ залуучууд өөрсдөө зүтгэсэн асуудал байгаа шүү дээ гэхдээ энэ дээрээс нөгөө хийж чадсан л өнөөдөр юу гэдэг чинь өнөөдөр зохимжийн жижиг мөр үлдээсэн а нөгөө талаараа бол одоо үнэхэрийн улс нь дэмжиэд бодлогын хувьд тийм үү одоо ингээд чиглэл чиглэлээр нь салбарын хувьд энэ чинь ингээд ихэд ажлын байр нь тодорхой байдаг усаас нь дэмжиэд тоног төхөөрөмж юм чинь бид нар өөрсдөө тэр баазыг бүрдүүлж тэр камер тоног төхөөрөмжөд юу гэдэг бүх юмд оролцохгүйгээр ирээд бэлэн гоё юм дээр байгаад олон улсын фестивальд явдаг тий бүх техник нь юм тодорхой байдаг иргэд бид нар ингээд үнэлдэг тий аа тэгээд үнэлээд тэр чинь ажлын талбай дээр гараад тэр өгсөн үсэг үе хэн юм бэ гэдэг нь ер нь мэддэл ирэн штэ энэ бол цэвэр одоо нэг бодлогын хувьд өдөртлөгийн хувьд ингээд шүүгдэх асуудал аа тэгэхээр өнөөдөр заримдаа яг нэг талаар ингээд бодохоор өөрсдөө хөдөлмөрлөж өнөөдрийг хүргэсэн одоо олон боловсон хүчнтэй залуучууд тий өөрийнхөө өнөөдрийг хүртэл өөрийнхөө одоо мэрэгчлээ үнэн шоо залуучууд харин би харин одоо зөвхөн кино урлаг гэлтгүүл ер нь салбар тийм шүү дээ үнэн шоо залуучууд харин ч болно над тийм бүрстэй илүү бахархал илүү бахархалтайгаар харин өнөөдөр ингээд багтдгүй бас ингээд юм яриа сууж байгаач залуучууд зөндөө байгаа шүү дээ өөрөөс нь их бах хэмжээгээр бүтээсэн тэр нь илүү юм шиг надад санагдав энэ нэг харин нэгтлэн боломж жол ашиглаж байна тий зарим нэг нь боломжийг хараад бас магтгүй хүлээгээд байж ажиж бас болгол юм. За, таны ярианаас ингээд сонсоод исэн чинь нэг үг айгүй их гарч ирлээ. Боловсон хүчин гэдэг үг, тий? Энэ дээр бас мэдээж эмзгэлж явдаг учраас та энийг бас айгүй их одоо онцолж хэлээд ах шиг санагдаад байна л да. Тэгэхээр энэ боловсон хүчин одоо киноны боловсон хүчин манай Монголд нь хэр бэлтгэгдчихэ. Энэ сургуулиуд нь бэлтгээд байна уу? Аль эсвэл одоо энэ таны студ энэ дагалдаж яваад байгаа энэ студиуд юу нь бэлдээд байна уу? Яг хэн бэлдээд? Яг үндэ одоо би ингээд анзаараад хахад мэдээж видео студиуд бол мэдээж хамгийн ойрхон одоо дадлаг турш хийх хүүхдүүд хэрэг мэдээж кино урлагийн ч юм уу за ингээд видео телевизийн тийм их оюутнууд тэд нар бол ингээд ирээд одоо манай тэр чи нэлээд олон хүүхдүүд бас ирээд студ байгуулах нь байгуулад гарахад ергээд ажил сураад ингээд явсан кинонд ингээд явж үзээ ингээд тэгэхээр яг хоо сургуулиудын хувьд бол амар хэцүү юм билээ те би анзаараад байгаа. Ямар ч боловсон хүчин мэрэгжлийн багш нар нэхэр одоо би айдт яг нэг нарийн идэхтэй яг мэдээж манай багш ийм тим гэж ирэл ярьж байгаа. Гэтэ яг нэг багш нарын хувьд тим яг залуу одоо яг төгсж ирсэн хүмүүс байдгүй те. Сүүлийн програмд юун дээр ажилтгаа. За тэгээ нэг дадлаг мадлаг хийх гэхээр камер маамир байдгүй. Шинэ зарим нэг нь камер багш нарын ч нэг захирлын ч нэг баг хашаа хашаа даачаад юм хийчдэг ч гэнэ мэдгүй одоо ингээд амар ингээд хэцүү хэцүү юм ярьдаг байхгүй. Гэхдээ тэд нэр хүсэлмөрөөдөл нь бол нэг аппараттай ч юм уу болоод өөрөө зураг аваад янзлаад ингээд явах хүсэл байвч зүгээр миний ойлголтоор бол тэр нэг төрсний одоо тийм сургуулиуд зарим нь бол нэг зүгээр нэг 4 жил төлбөрийн авдаг юм болоо гэж би ер нь анзаардаг ер нь гэхдээ мэдгүй. Гэхдээ үгүйч гэж магадгүй. Гэхдээ яг дана юм таны юм хар одоо юм дадлагын ажил хийж давхар халтур хэлсээр гад төгсгч тийм шиг тий одоо тэр сургуулийн тетэн жилийн ийм нэвтрүүлэг гээд тэр чи одоо тэгэхээр зарчмын дуулын эн чин зураг авалтын гэрэл тавилт өнг мөнгө гэл ингээд нилээх юм дэр практикаар явж ийж тэрний дараа тий ингээд яг үгүй тийж явдг л юм шиг гэтэл нэг тим юм шиг анзаарагддаг гэтэл мэдээж би яг тэнцэн очиж сураад ч юм уу ингээд байгааг болох юм мэдгүй мэдээж над дээр ирж байгаа оюутан хүүхдүүдэд ирээд тийм их хөсөлгөөтэй байдаг дээ юу гэдэг чинь ямар нэгэн кино минь ер нь явж үзээгүй дөрөвдөр курс хүртлээ явцсан ч байх шиг тий. Гэхдээ яг бас нөгөө тэтгэлэгт одоо бас мэдгүй л сургууль мөхөлн зарим юм оюутны ажил мэлгээ нийлжл явдаг. Түүнээс яг одоо Монголд одоо томоохон хэмжээний төсөлүүд төр мэдээд оюутнууд явдаг л ахалта. Тэгэл хин танилтай хин сэргэлэн одоо мэдээж нөгөө нэг тиймэрхүү залуучууд л мэдээж хаалга тогшол ороод энэ сайн бахан ан гэсэн гэл тий. Тэг мэдээж тэдэрэн ч гэсэн эргээд маш их юм сурдаг. Мэдээж нэг кинонд одоо даргалдангаар явна гэдэг бол мэдээж эргээд бол тэр хүнд бол сургууль байснаас их одоо амьдрал дээр практик гэдэг нэг
хүсэж мөрөөдсөн гэрэл тавилт, зураг авалт бүх юм процессыг Монголынхаа төвшөнд ирэхэд ингээд бүгдийг мэдэрчихэж байгаа учраас эргээд нэг дахиад параллелийн ангийнхаа хүүхдүүдтэй ч удаа арай л өөр төвшөнд байгаа. Тэгэхээр өнөөдөр бол сургуулаасаа илүүтэйгээр нь студ продакшн дагалдан хийж практик дээр байгаа хүүхдүүд нь илүү их юм сураад байна да. Ер нь одоо нин уу хэлэхэд. Тий, ер нь тийм биш дээ. Одоо студиудад анх одоо Монголд одоо юу гэдэг чинь видео студиудад ингээд өөр өөрсдийн рекламаар клипээр тий одоо энэ чиглэлтэй болж дагнаад ингээд хөгжцсөн. Тэрийгээ дагаад гэсэн тэд нар мөнгө олж байна. Тэрнийгээ дагаад тэд нар тоног төхөөрөмж авч байна. Тийм үү? Одоо түнс одоо телевизэд байхгүй л тоног төхөөрөмж зарим нэг хувь студиудад байна. Энэ бол бид нар нөгөө нэг эргээд дэлгэцийнхэн болон видеоныхоо урлагт одоо юу гэж стандартыг би хангаж тэр хэмжээнд нь явах гэсэн санаа. Тэгвэл тэрийг бүрдүүлэхийн тулд бид нар сайн мэж явах хэрэгтэй. Бид нар ч хувь болгосон учраас сайн байх хэрэгтэй. Тэрнүүд төхөөрөмж сайн байх хэрэгтэй. Тэгэхээр тэр одоо сургуульд одоо юу гэдэг чинь зүгээр телевизэн камер дээр дадлах гэжсэн хөхт студ дээр ирсэн чинь одоо яг юу гэдэг чинь 78 сая долларын камер хажууд нь бэлэн байгаад тэрийг зүг барай явж байгаа ч нэг өдөр тэр дээр ингээд үзэж чараа тэрийг өөрөө яг програм дээрээ суугаад эдитлээд өнгөний програм нь ийм байдгийг ингээд бүх юм нөгөө жишгийнхэн дагуу энэ чинь нөгөө нэг одоо реклам болон бүх юм чинь ингээд харьцуулагдаж байгаа учраас бид нэр тэр хэмжээнд байх ёстой л үсүүгүүд тэр санаасаа бүх юм голгогдтал ирж штэ одоо клип реклам тийм тэгэхээр тэр хэмжээнд нь байхын хэмжээнд бид нэр тоног төх хэмжээ бүх юмас давхар апдейт хийж явах ёстой тий тэгэхээр тэрий чинь тэр нөгөө нэг тоног төх хэмжээ чинь ирээд харж байгаа хүмүүс чинь мэдээж ирээд одоо юм сургуул тийм ер нь тэгэхээр чи нэг 3 4 жилдээ байгаад ирсэн хүмүүс чинь хангалттай бүх юмас сураад ойлголт авчихна тий аа тэгээд дэрэс нь давхар нөгөө нэг студийн ерөөдөө дотоод зарчмыг ойлгоод авчихна яаж борлуулж яаж хүмүүстэй ажил яаж бид нөхөстэй санхүү мөнгө босгож те видео урлаг дахиад яаж явах вэ одоо тэгээ Монгол ер нь югдчих хитэн том студиуд байна л да гэхдээ тэнд дээр байсан одоо яг ингээд сонсоход тэнд айгу график сайн хүмүүс тэнд айгу сайн монтаж хийдэг ингээд сонсоод хорд урд нь тэр студиуд байсан хөхт энэ студиуд байсан тэр залуу түнс хизээч одоо югдчих одоо тэр сургуулийг төгссөн залуу төгсөөд яг тэнчээ юм мундаг байна гэсэн юм яг сонсож байгаагүй ер нь бол ингээд сонсоход танаа тэмдэлж тэр студ анх байсан тэнд монтажч нар байсан энэ зураглаач нар байсан танаа тийм хаягтай дандаа хүүг нь дөрмөн сургуулаараа овдлоо тий сургуулаасаа их юм сураад тэгээд студ дээр очоод практик хийхээр хүүхчийг ямар мундаг хүүхэд ирээвэ гих өстой байтал энэ байр солигдчихад байгаа тий гэхдээ энэ бол нөгөө нэг яг одоо нэг гүйцэтгэл болон одоо харьяа ажлынхан л байгаа юм л да мэдээж одоо найруулагч зохиолч тийм үү одоо тийм хүмүүс мэдээж хүмүүс одоо тийм сургуулиас төгссөн залуучууд бол зөндөө шүү дээ тэндэр бол үгүйс ажиллах тэндэр бол мэдээж одоо үнхрийн төрцөн хүмүүс бол одоо тийм юу ярих гэдэг тийм тэр бол гэхдээ ширээний ажил хийдэг хүмүүс а эн чинь дустаа гүйцэтгэл одоо пост продакшн гэж юм арай нэг юм тэрдлийн л хүмүүсийг за таны хард одоо энэ залхуус гэдэг нэртэй нэг актер киноны постэр байгаа дээ л да за би одоо энийг бас асуумаар санагдаад байна а ер нь энэ одоо яг кино хизээ нээлттэй их үлээ энэ одоо 2 сарын 7-нд 2 сарын 7-нд нээлттэй тий энэ киноноос та бол одоо яг өөрөө яг 100% гүйцэтгэлээр нь ажиллаа найруулагчаар нь ажилласан таны хоёр дахь бүтээл тий энэ чинээс бид яг юу үзэх ёстой вэ юу ойлгох ёстой вэ за тэнгуут яг би нөгөө нэг энэ одоохон киноны нэрнүүд болоод анаа төлхөрөөд их тийм нэгэд яг үзээд бүх юмг ойлгохтой тиймээ мэдээж энэ дээрээс одоо хин нэгэн ийм тийм гэхээс илүү одоо хүн ерөнхийдөө ямарваа нэг юм бараач юм сонгохтой ингээд гарал үүсэл онсар заа тэгэл юу ядаж ямар брэнд үг гэдэг шиг яг залхуус гэдэг үг нь өөрөө одоо мэдээж залуучууд тийм залхуу байгаасай тийм тэр үгний зовчлол тэгээд дээрээс нь x гэдэг нь болохоор залуус залхуу битээ байгаасаа гэдэг нь ерөнхийдөө дүмшлэн залхуус гэдээ оруулсан юм. Тэгээ нөгөө нэг нэгтлэрээ одоо нэг ингэ тийм шиг санагдаад байгаа. Тэгээ би бас энэ л яг тийм биш байгаасаа гэж ахи зовж байгаа мөртлөө Монголд нөгөө киноны маркетинг гэдэг асуудал бас ингэ энэ тийм янз бүрийн байдлаар өөрсдөө явдаг. Танил тэгэл мөнгө төрөх төсөв ерөнхийдөө зөв хэднэрний маркетинг гэдгээс хамаарат явдаг учраас нэг гинт нэг кино нэх гэ ч юм уу гинт нэг жүжиг нэх гэ ч юм уу эсвэл нэг шин бараа болохоор юм уу одоо ингэ мэдээлэл ингэ амар их ирнэ гэдэл гинт би тгсэн гэсэн гээл амар хэрн ер нь ингээд амар суудаг шүү дээ а ер нь бол би чинь ийм хүн шүү дээ та нар одоо нэг ирээд ингээч киног үзээч мүзээч гэхээсээ илүү баг надад баг ерөөдөө яг манай студ бол байгаль дотоод 7 жил болсон 18 дахь кино тий тэгэхэд залхуус гэдэг нэртэй кино а энэ бол мэдээж яг одоо залуучууд зориулсан тэгээд энэ амьдралд бол мэдээж чиг залхуу байснараа юу болж болох юм тий а хөдөлмөрч байснараа юу болох юм тэгэхээр тэр дундаас яг жинхэнэ хайр
одоо мөн чанар те хүн гэж юу хийн яг ингээд хүн чинь кул харагддаг чинь санаа сайн юм байдаг юм уу хүн харагдталаасаа ер нь юу юм те энэ бүдгэ зүгээр ингээд та нар яг ирээл үзээрэй түрүү одоо би тэггүй нэг клантж байгаа юм шиг болчих одоо яг нэг тедэн сарын тедэнд манай кино тэгэн урдны кинонууд ингэсэн гэж нэг ярихаас илүү тэр нь илүү хөгөөчт болов магадгүй залуучууд болон хүмүүст одоо таалагд байгаа би бодож байгаа тийм тэгээд ерөөхдөө тийм байна гэж тавчих ерөөсөө тавчих нь байх юм тэгэхээр одоо гинт орж ирэл би ч одоо нэг юм нэг хүмүүс гэдэг юм ингээд тэгэхээр гаргалгаа нэг загрын айдлахан тэгээд нэр үз чинь явж явж нөгөөх нь хойдол дээр нөгөө өнч нөгөө киногоо рекламдах гэсэн юм гэдэг шиг тийм тэгээд тэрнээсээ жоохон мэдээж яг студ продакшн гэдгээр иймэрхүү үйл ажиллагаа явуулаад эдэн жил болж байгаа тэгээд одоо нэг юм кино хийчихэд байж байгаа гэдэг нь эзүүн над зүгээр болов гэж байна. Илүү чухал юм байна. Тийм. Тэрнээс илүү болтгүй энэ одоо подкаст энэ видеог үзчихэд нэг киноны гэдэг мессеж гацсан гэсэн яг ихэд нэг юм утхын үг нэг юм байгаад мэдээж яг постэр мастер юм байгаа юм ч тэгээд ойлгож байгаа хаа гэж. Лекцээ брэг гүсгэсэн юм гэдэг хүмүүс ирээд ойлгоод үүсэх байхаа л гэж. За. За хоёлоо эргээд кино урлаг руугаа яриагаа залъя гэж бодож байна. Тийм. Тэгэхээр одоо энд нэг юм хоёр ялгаа бас ингээд би ажиглаж хараад байгаа байхгүй тий. Контент одоо нэг контент бүтээгчд гэдэг нэг тустай улсууд бас ингээд байгаад байгаа юм шиг. Одоо би ч бас тэрний одоо нэг өрөөсөн дугуй олоод яваадах шиг байх тий. А тэнгүүтээ нөгөө талд нь ингээд киноны уран бүтээлчд гэдээ бас ингээд яригадаг. За тэнгүүт нь за контентууд нь хаана нэ контентуудын үзье гэдэг ингээд IPTV дээр контент гэж байна л та. Тэгэд контентийг ингээд худалдаж аваад үзэхээр яг кино театрт кино гэд очоод үзсэн хоёр юу юм ялгаа байхгүй гадах юм. Энэ хоёр зураг авалтанд ч тэр жүжигчсэнд ядчих тэр контент гэдэг дотор нь адилхан нэг жүжигчэд яваад байгаа ч хүртэл ингээд тэрийг бүр улам адилхан болгож харагдуулаад байгаа ч юм болов. Уу энэ хоёр ч одоо ялгаатай байх ёстой гэдэгтэй тий. Тэгэхээр энэ хоёрын ялгааг та нэг одоо уран бүтээлч кино хийдэг хүний хувьд вэ хэлээч тий. Бид нар яг кино гэхээр яг юу үзэх ёстой юм, контент гэхээр юу үзэх ёстой юм? А кино нь өөрөө контентээсээ юугаараа ялгаатай юм? Тэ энийг нэг таа нэг хэлж өгөөч. За одоо яг өөрийнхөө мэдээж бодож байгаа өнцгөөс л тэ. Аа за энэ бол одоо Монгол видео болон кино контент гэдэг юм IPTV гэдэг юм бол одоо ингээд хөгжөөд тийм одоо Innovation Sky Media л үг тийм одоо Ori гэл ингээд аа зөв HD Монголоор гарч байгаа ардын буудын ч юм уу за тий ингээд нэг сонирхолтой нэвтрүүлэг үүдэж штэ. За тэднэр бол одоо ингээд ер нь бол контент штэ. За тэгтээ а тэднэрээс илүү нөгөө нэг одоо нэм харамтлогийн тий ситком тий тэр бол одоо яг бас телевизийн контент юм бүртлөө чанарын хувьд бол арай өөр. А тэгтээ энийг нөгөө нэг одоо яг ялахгүй салахгүй нөгөө нэг гүйцэтгэлийн хувьд нөгөө нэг аль төвшин дээр хаана хин юм цензур байхгүй юм л одоо чи шалтгаан байгаа даа л да тий. Кино бол мэдээж өөрийн одоо хүмүүс болгох хэрэгтэй гэж байгаа л да. Энэ бол одоо кино гэдэг тий. Тэгвэл нөгөө хэд нь болохоор нэг юм кино шиг юм хийжээ тэрийгэ контент гэдэг тий. Тий энэ чи амар ингээд гэхдээ тэрийг хин дүгнэж хин ялах хэвээр байна тий. Энэ бол ингээд одоо яг ингээд шударгаар ингээд тэр нэг юм үндсэн одоо нэгдсэн бодлогон дээрээс хамаарагдаж тэр одоо телевизийн хувьд киноны хувьд энэ дээр ингэж ялгагдаж энэ бол телевизийн контент оо ийш нь орох хэвээр а энэ бол суврал юм а ийш нь орох хэвээр гэж ингэж зааглаж өгсөн юм шиг түнс одоо ингэж үзэж байгаа хүмүүс бол мэдээж энийг яг үнэ ялахгүй байгаа нь бол одоо арга ч юм да тий одоо ингэж аль нь зохиомжтой аль нь юу гэхдээ бол миний бодлоор л яг тийм л энэ одоо энэ бол яалч зааглаж өгөх хэвээр энийг бодлогоор эн чинь яг телевизийн шумаар орчихсан юм юу гэхдээ яг эргээд Батхар кино театрт нээчихэрэг кино болчиход байдаг юм уу? Эсвэл тий. IPTV руу орохоор контент авчихдаг юм уу? Тий. А тэр бол борлуулалтын асуудал байдаг учраас бид нэг кино театр тавьсныхаа дараа 6 сарын дараа мэдээж IPTV тавиад. Гэхдээ кино гэдэг нэрээр а зөвхөн IPTV зориулж а тэр бол гэхдээ захиалагч болон одоо бас анханасаа тийм юм. IPTV-тэй зориулж бид ч бас контент хийдэг шүү дээ одоо. Нэмэх 17 одоо тий. Тэгээ өөр нөгөө мозож гэж л одоо Тэгэхээр энэ бол уу одоо энэ нэг баяруудаар зориулаад энэ нэг уран сайхны контент шиг юм уран сайхны кино шиг одоо театрт гардаг кинотой яг л адилхан юм бид үзээд байгаа хөөх гаргалт гэдэг зарчим нэг загварын нэгдэлхэн тий Тэгэхээр энэ хоёр ялгаатай байх хэвээр байна тий ялгаатай байх энэ бол харин ялгагдсан байгаад энэ ч ингээд зааглаж өгсөн байхгүй тий одоо тэр нөгөө нэг за тэдний наснаас үүсгэх тийм шүү гэдэг шиг тий нэг юм дэр зааглаж өгсөн а тэгэхээр
одоо тэгтээ хүм болгоныхоо өөрсдөө кино шиг л болсон л гээд. Тэгтээ яг одоо яг л ч тэгтээ гүйцэтгэлийн хувьд болохоор бид нар бол ингээд зарим контент үүсэл одоо үйлдвэрлэгч нар ч юм уу зарим гээд хүмүүст ингээд продакшн бол мэдээж арай сэтгэлгээний юм хөнгөн гарч идэх байхгүй тэдний групп одоо тийм бид нар ийм их чад тэд хоног тэд ийм шахаж махаж хийнэ гэхээр арай нөхөр. Гэтэл хийц болон одоо зарчмын үед ингээд бүх юмараа мэдээж инж уулна гэд харагдах ч юм уу бүх юм өөр байх хэвээр байтал яг нэг шовмон дээр яваад тань л да Монголд ч нөгөө нэг нэгцэн одоо ийм ялгарлах тийм бодол байхгүй учраас нэг л шоумон дээр яваад хин ялах энийг. Гэхдээ энэ үзэгчд ялгаа. Гэхдээ өөрөөсөө энэ дээр нэршлэрэл ялгагдчих явж байгаа. А гэхдээ энэ дээрээс нөгөө нэг л ашиг нь л юм яваад байна л тээ. Яг киногоо хийчихээ тэрийг контент руу гэдэг юм эсвэл контентийг гэс мөнгө олох гэж гэс контент хийгээд байгаа юм уу тээ. Энэ бол нэг ашиг нь л юм болсон учраас хойлдоод тэгээд дээрэс нь ямарч тийм дотор хоорондоо эмзэгшлэн бодлого байхгүй учраас одоо ингэ яг би энэ чанаудыг ялгах суухаас илүү баг аягч энэ чухал нь нэгдсэн журам ингээ ялгаж өгөх их зүгээр юм шиг байна. Тэнгүүт өнөөдөр ардын бүтэн ч юм уу нэм 17 ингээ хоёлын телевизийн контент. За нэгний яхаа цуврал ситком тий бол явчихж байгаа. Тэгээ кинон яг яах юм гэхээр ингээ. Тэгтээ ер нь ингээ гадны ингээ уран сайхны кино гэж байгаа юмыг үзэх а гадны телевизийн контент гэж байгаа юмыг үзэх хоёрыг харахаар ялгагтаад байна. Тийм. Гэхдээ одоо яг Netflix ч юм уу одоо тийм үү зээ HBO за ингээ Netflix юугаар ч юм бол тийм сериал тийм нэр үүтэй кино гэж яддаг. Гэхдээ зарим нь бол телевизийн контент юм хэрлээ мэдээж тэр чинь ингээд харагдахад бүр эрсдэрсэн байдаг тийм. Тийм. Тэгэхээр тэрийг л харин одоо яг манад болохоор ялагдахгүй байгаа л энэ яг юундаа байна уу гэдэг дээл байгаа байхгүй. Тийм нэг одоо ингээд тэр чинь бүх юм ингээд ялгаад өгсөн биз дээ. Тийм одоо ууг нь бол тийм IPTV-гээр ороход энэ нь бол ингээд кино, энэ бол телевизийн контент гэх. Тэгэхээр манад ингээд цэсэн ч юм уу бүх юм дээр ингээд холдод тавьсан уу чинь одоо Баярын Мишэл ингээд холдод тийм үстэй энэ Баярын Мишэл энд ингээд тийм л байна да. За одоо танаас бас нэг супер асуултыг асуумаар байна. Кино уран бүтээлчид ер нь урлагийн улсуудад яг энэ мэрэгжлийн одоо улсууд нь тэр уран бүтээл дээр өөрийнхөө үнэлэлт дүгнэлтийг өгсөн нь чухал байдаг юм уу? Аль эсвэл үзэгчдийн одоо үнэлэлт дүгнэлт нь чухал байдаг юм уу? Яг аль нь яг чухал байдаг юм бэ? За мэдээж нөгөө нэг кино захиалагч нарт хийж гүйцэтгэж байгаа гэдгээр мэдээж хамгийн түрүүлж үзэгчдийн үнэлт дүгнэлт бол мэдээж хамгийн номер 1 номер 1 тийм байгаад тэрнээс хамаарч тэр хүний уран бүтээл үнэлэмж энэ үнэхээр юм уу найруулагч энэ хүнийг л авсарч найруулیں۔ Эсвэл тэр жүжигчин авсарч тоглоулیں۔ Эсвэл тэр студ продакшн л хийх чадна гэсэн юм бол мэдээж хамгийн дөрөнд үзэгч энийг ялгаад байна. А Монголд бол мэдээж ялгаагүй. Гэхдээ одоо сүүлийн үед бол мэдээж амар шүүмж одоо тий одоо ингээд киноны бас шүүмж бичдэг өөрөөсөө оролддог ярьдаг тийм хүмүүс бас аягүйх гаачж энэ бол нэг төрөөс аав шүү дээ. А тэгтээ энийг бас ялгамаар байна. За. Киноны шүүмжгээд тэр чихэр ингээд тийм үү шүүмжлээд үйл явдлын ингээд тэр чихэр спойлер тод ингээд а тэгж бас бас болохгүй. Тэгээд тэрийг өөрөө шүүмж гэж одоо яриад хараа бас болохгүй. Тэ энийг тэгэхээр шүүмжийг яг бас одоо сошиалар би харахны бас тийм ганц хоёр мундаг бичдэг залуучууд байна. Тэрийг бол бид бас талархаж байгаа. Тэрийг одоо өөрөнд дагагчтай болсон, пейжтэй болсон. Тэрийгээ дагаад подкаст гэдэг бүх юм хөгжүүлсэн. Тэд нар байжж нэрэл одоо тэр нөхөрчөө өөрөө шүүмж бичдэг нөхөрчөө өөрөө бас яг сонирхлынхаа дагуу дэлхийн киног бас ингээд мөнхийн үзээд Монгол киноны үүхтөө гадаад киноны үүхтөө гэдэг харьцуулт нэг киноны сценыг хүртэл одоо харуулханаар копи пест хийчих юм бол Монголд болоо энэ чинь одоо тийм киноны тэр юу вэ штэ гэж хэлж явах чинь энээрсээ хамаарат уран бүтээлчд одоо бас үзчихэд үнэхээр юм бас одоо юм амар те мундаг юм одоо юм одоо боловсролын түвшинд дээгүр болж байгаа юм байна. Бид нэг их хуурч болохгүй байна. Бас ийм юм ээ, тийм ээ нэг юм айцтай болоод бас ингээд илүү чанарчих асуудал орж ирнэ шүмжнээс хамаа, тий. Аа тэрнийхэн дагуу нөгөө үзэгчд бол мэдээж номер 1 шүү дээ. Тэд нар л хамгийн одоо уран бүтээлчдийн хамгийн чааш нь дэлхийд ирсэн юм шүү дээ. Тэр хүнийг одоо тоглоод тийм үү тэр одоо кинон үнэхээр мундаг байгаа. Цаашаа улам цаашаа явбал магтгүй энэ жил тийм үү Кандер ийм шагналд Оскар дэрэн хүн жил улам цаашаа ингэх юм байна гэлээ хоорондоо ингээд ярьж идэхтэй адилхан монголч гэсэн өнөөдөр энэ хүний урамт хийсэн уран бүтээлүүд бас айгүй мундаг байна. Энийх энэ тэр хүнийг л үздэг гэдэг тий. Ямар ч нэг үздэг нэг хийгүү тэр хүн одоо ингээд ямар ч насны хүнд ингээд нэг ямар ч хийгүү сайхан таалагдаж байгаа гэдэг бол сайхан одоо боловсрж яваал одоо боловсон хүчин нийл одоо асуудал юм тий найрагч болон одоо энэ чи багийн ажил үз тэр багийн одоо тэр багт баяр хүргэе гэдэг шиг л. За тэгэхээр бол мэдээж таны харах өнцөг бол мэдээж үзэгчд бол номер 1-т одоо хамгийн тэр үзэгчд тэр киног үнэлэх юм уу тэр уран бүтээлийг үнэлэх нь бол номер 1-т
А дараа нь бол мэрэгчлийн усууд үнэлэлт үнэлтэх нь бол 2 дугаарт орох. Энэ бол зүү ёсны хэрэгээ гэх. Тэгээ зарим нэг Монгол уран бүтээлчдийн ингээд нэг үзэгчтэй зориулж үгүй хэрвээ одоо тэр кино үзэгчтээс шүүмжил ч юм уу үзэгчтээс үнэлэлт үнэлт авахгүй бол тэр кино хэн зориулж хийгээд байгаа гэмээр тийм уран бүтээлчд бас байгаад юм л та. Тий. Тэрийг бол одоо тэгээ шууд тэр фестивал мистрал руу л явуулсан нэр ер нь бол агнаас зах зээл нь хаана юм бэ гэдгийг хүн бодчиж хийж байгаа байлгүй дээ тийм. Түнс одоо бас Монголдоо ч юм уу яг ямар орчин нөхцөлд юу хийж байгаагаа шууд тэгээд ойлгохгүй хүмүүсийн дунд ч юм эсвэл бүр тэрийг бүр эсвүүцдэг хүмүүсийн дунд ингээд тавьчихад тэгээд тэрийгээ одоо намайг ингээд үнэлгээд байвал бас хэцүү. Хэцүү. Уусаа тэр бол тэгэхээр нэг юм жоохон ер нь ихтэй мэдрэмжийн асуудал юм. Тийм ерөөсөө л мэдрэмж. Тэгэхээр нэг мэдрэмж байхгүй учраас яг тэгээд тийм хариулт хүлээж болов уу харамсалтай л. Тийм. Тэнгүүтээ нөгөө үдсэн үзэг чинь өөрийнхөө үдсэн мэдрэмжээ тэнд сэтгэлдээ хуваалахар чи мэрэгжлийн биш үү юу яриад байгаа гэсэн нэг тийм хандлага ажиглагдаад байгаа. Энэ өөрөө яг жинкээ уран бүтээлч яг үзэг чинь хөндлөлтөг уран бүтээлч мөн үү гэдэг бас нэг асуулт гараад ирж байгаа байхгүй юм чинээс тий. Тэгэхээр бас зарим нэг уран бүтээлчд бас энийг сонсоод мэдж байгаа хаа гэж бодож байна. Тэгээ одоо бас Монгол ингээд амар юм ханардаг болчиход байна тий. Ингээд одоо сошиал бас одоо сайн уу нэгтлэр аймаг хортой болчтой тэ нэг хүн гээ сайн уу сайн муу гэл муу нэг хүн нэгстэн бүр дээш нь доош аймаг амархан гээ тэ тэгэхээр нэмнийгээ дагаад нөгөө уран бүтээлчдээ үнэлэмж маань бас ингээд одоо хамгийн ихэнд магадгүй тэр нэг таалагддаг бол орч ирэл дээр нь гээл доор нь ч юм уу гээл хамгийн дөрөндийн коммент пм гээл ороод ирэх юм доош нь дагаал тим юм уу ямар сонир ингээд ингээл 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 давлгаалчдаг болсон тэ энэний оронд илүү их үзэл бодол өөртөө өмнөж байгаа залуучууд маань илүү ихтер одоо ямар нэгэн уран бүтээлийг үзчихэд өөрөө үзэл бодлыг чөлөөтэй ингэж өмчээр илэрхийлж чадна магадгүй. Биднээс ийм өөр хараагүй үнсгийн үстэр залуучууд санааг бид нар төвшүүлж болно шин. Тэр л бид нарт хүмүүс ингэж нэг хүнийг дагаж лайк дарж нэг та хүнийг дагаж шеэр ингэж тавлгаалах бол бас. Тэ. Бас энэ сошиал соёлын холбоотой юм яриалаа л та тий. Шведэд би нэг ийм ажигласан юм а. Шведэд нэг хин блэ нэрийг би яг одоо их сайн санахгүй байна. Сүүлийн баг 20 гаруй жил зөвхөн кино ревю бичдэг тэр нэг залуу байгаа хөөхгүй. Тэгэд одоо тэр хүн бүр тамглагдчихжээ. Тэр киноны тэр хүний ревюгээр театрт киного сонгож тэр хүн хідэн оноо одоо хідэн 5 ушуу өөрөөр бүр 5 ушуу өгдөг болцсон байгаа хөөхгүй. Тэр хүний 5 ушуу гэдэр харж аж кинонууд өөрөөсөө цаанаасаа нэг киного театрт гарах киного сонгодог тэр. Бүр тийм төвшөнд очисон биш. Тэгээ тэр хүний хин тим төвшөнд аваадсан гэхэд нөгөө үзэгчд тэр хүнд итгэдэг байгаа. Тэр хүн итгэлийг алдаагүй яг бодитоор үнэн байдлыг хэлж а тэр хүний тэр ревюгээс одоо мэдээж тэр чинь өөрхий шивэдэг кино хүртэл үзэл одоо тий яг үнэн зөвийг хэлдэг. Тэр хүний ревюгээс бас уран бүтээлчд нь илүү чанардж идэг тий тэр процесс нь өөрөө айгүй зөв процесс яваад байгаа юм шиг надад харагдсан л та. Тий тэр чи бас Монгол байхгүй л одоо тий. Гэтэл Монгол одоо яг сүүлийн үед хөгжиж байгаа яг хандлт нь бага ч гэсэн одоо надад интэнд бас киноны чиглэлээр төгсж ирсэн ч юм уу хамарлын хувьд ингэж тэл юм яа л та. Одоо ингээд манай урд нь хийсэн гэдэг нь Black Zebra гэж лого гардаг ч юм уу. Давтамжиймс дараагийн юм уу дахиад таалагдсан байдаг ч юм уу. Тэгэхээр интэнд яг нөгөө төгсж ирсэн байсан. Тэгээ нэг өөрөө нэг ийм бас нөгөө үнэлэмж өглөмжгээд өөр хэсгээ санаа бичиж юм бичдэг иймэрхүү залуучууд бас ингэ ороод ирсэн. Тэд нар нь бас эргээд нөгөө бас ханзаараад хахад одоо бас нэрэл заримдаа тэр ингээд арай шал өөр өнцгөөс бичсэн болохоор ингээл нэр уншсан юм ингээд байхаар доотлон ингээ коммент уншаар нэрлээс ингээ хүмүүс дагцсан тийм нэрээ тийм тгэл үздэггүй байж гэж ах шиг тийм тэгэхээр энэ хөгжижэл байгаагийн асуудал. Гэтэ энэ бол айгүй улам гоё өнгөн байтагаад олон багцсан ба бидрийг нөгөө нэг тал талаас илүү ингээ түнс одоо бас ингээ үзэгчт маань бол бас их юу байл та одоо юм гоё сайхан тийм юм ингээс гоё шүүгээд үзчих чинь тэгээ зарим нэг үзэгчт болохоор ингээ гэтээ бас ингээ ойлгох төвч тэгэхээр ингээ нэрээ ийм кино ингээ таалагдчих юм ингээ бас ингээ үзэгчдээс амар юм амар хэцүү ингээд яг нэг юм тогтсон нэг юм. Үнэхээр гоё киноохоо зарим нэг нь аа гэх нэг юм ингээд. Гэхдээ 100% бүгдэн таалагдана гэж байна. Гэхдээ ингээд ханараал ингээд тий. Ааха. За ер нь бол дуусах тийшээ хандаж байна. За. Тий. Та бүтээр нэлээд бас кино урлагийн талаар ер нь нэмзэглэж авдаг зүйлсүүдээ бас би ч бас асуугаад амжилтлаа та ч бас яриад амжилтсан байхаа гэж бодож байна. Тий. Одоо тэгвэл хоёул нийгэм рүүгээ нэг ганц хоёр танаас асуулт асуумаар санагдчихвэн. Та бол да уран бүтээлч хүн. Мэдээж уран бүтээлч хүн болоод би хувьдаа тэгж утдаг юм. Нийгмээсээ нэг алхам төрүүлж явж ийж энэ улсуудыг бид нар соёлжуулж, энэ улсуудыг бас бид нар тээ боловсруулна. А тэрнээс биш нийгэм өөрөө юу руу ханарч байна? Юу хүсээд тэрдэн зориулж уран бүтээл хий гэж байхгүй. Бид нар төрүүл сэтгэжээж, төрүүл шин нэмэ гаргаж ийж энэ улсуудыг араасаа дагуулж соён гэгэрүүлнэ гэж би хувьдаа боддөг юм. Энэ тал дээр та ямар байр суурьтай байдаг вэ? Та болон таны Black Zebra Institute. Т
Тий, мэдээж энэ бол хамгийн том зүйл. Бид нар мэдээж ингээд нэг уран бүтээлч одоо дуугаа ч юм уу. За нэг уран бүтээл хийх гэж нэг юм гэдгээр мэдээж бид нар хамгийн түрүүнд бусдаас өөр тий хамгийн хүний бас хараагүй бас нэг юм олоогүй үнсхийг ч юм уу өөр юм биднэрээр ингээд дамжуулж одоо клип болон реклам бүх юм дээр ингээд гаргаасаа гэж хүсдэг. Энэ бол мөнхийн одоо байнгын асуудал та. Мөнхийн асуудал. Тэгэхээр энэ дээр бол бид нар яг тэрнтэйгээ айлхан бас энэ нугаа нөгөө техник технологиос илүү бас давхар бидний өөрсдөө тархийг одоо бас арай өөр өнцгөөс юм байвал тийм байвал гэдэг юм мөнхийн цэнгэлж явах. Тэгээд би тэр тал дээр одоо юу гэдэг чинь аль алах бас чадах чинээр л өөргөө манай студийн залуучууд болон бид нар энэ алхаж яваа болов гэж боддог. Одоо манай хамгийн анхны хийжсэн клип гэхэд л одоо үндэсний Жоно амтлагийн өвүүлгээд аваадаг тий. Тэр очоод хэдэн он хийжсэн. Тэгэхэд тэрийг би ер нь яг аливаа уран бүтээлийг хуан студ байгуулалт хамгийн анхны уран бүтээлийг өнөөдөр ч юм уу хэдэн жилийн дараа ч үүсгэхэд тэр хязгаарч уудахааргүй юм хязгаарч юм татгдсан биш байгаасаа гэдэг. Санаатай ер нь би залуучуудтай ажилладаг. Тэгээ тэр маань гэсэн надад л ямар ч өнөөдөр хүртэл таалагддаг. Тий. Тэгэхээр тэр нэг өнцөг, тэр нэг стил имиж мэдээж бид нар бүхэл юм дээр нь орно л доо. Зохиол, стил имиж, пүүлэн дээр нь орно. Энэ юм байж иж магадгүй өнөөдөр бас хүмүүст ингээд таалагдаад уран бүтээлчнэр биднэрт тандаад бид нар бас одоо киноныхаа салбарч дээр одоо видео музик тий. Клипнийхаа талч дээр, рекламынхаа талч дээр бас энэ айл алны юм аль аль одоо салбарт нь бид нэрс нөхөл гараад үрцсэн бас тэр юмд нь оролцсон хүчтэй тоглогч нар тий явж чадж байгаа юм болоо түүс альваа нэг юм дагнаад юм уу кино хийдэг хүн клип хийчихдаггүй гэдэг ч юм уу тааш нэг тиймэрхүү биш энэ аль тэр нь хөрвүүч чадртай байж ч харин тэр зүгээр та одоо бидний үзэл бодол санаа маань ингээд таалтгаа тийш ингээд тархимаар нь ажиллаж чадчихвэл харин бид нар улам гайгүй болооч гэдэг. Тэгээ яг манаас хийсэн клипүүд манаас хүмүүст аяг хүрдэг. Тэгээд бас Монголд одоо хамгийн боломжийн энэ дээг үргэсэн тото уран бүтээч нар бас нэлээдтэй л ажилласан. Тэгээд клипүүд мөн ч гэсэн хүмүүст таалагддаг. Эргээд коммент уншиж яхад. Тийм. Тэгэхээр энэ хэмжээндээсээ улам илүү бас бодохыг, хичээхийг, санахыг бас өөр үнсхийг харахыг л одоо хичээж явна да гэж. Та сая хэний гоё үг хэллээ л доо. Бас студ продакшнуд уран бүтээч нар нөгөө техник тоног төхөөрөмжөд цаг үетэйгээ тааруулж шинчилхийн зэрэгцээ. Уран бүтээч өөрөө бас өөрөө өөртөө маш их апдейт хийн. Энэ маш зөв л дөө тийм. Тийм. Техник нь мянга шинжлэгдсэн хөртлөө уран бүтээлч нь өөрөө апдейт хийгдээгүй яг л 20 дугаар зуунаараа байгаадах юм бол 21 дугаар зууны тэр техник тоног төхөөрөмж юу хийж хэрэггүй шүү дээ. Юу ч хийж чадахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Өнөөдөр тэгэл нэг юугаар хийх юм сонирм биш байгаа байхгүй юу? Юу үзүүлэх нь л хамгийн чухал. Өнөөдөр хүсэх юм бол өнөөдөр тэгэл тэмцээд ингээл утсан дөрөв кагара хийчих гэдэг үнэхэрийн гоё өөр үнцгий байвал хин ч гэсэн хин ч найруулагч хин ч сургалаач хин ч хүссэн юм хийж чадах хэмжээ нэгэд хүний гарт ингээд бүхэн байгаа учраас тий тэрийг бол өнөөдөр ингээд бас ингээд хандлтач аим сонирхолтой юм шүү. Үнэхэрийн гоё юм байвал хүн заавал тийм мэрэгжлийн хэмжээнд биш аим юм амир энгийн зүгээр ингээд ханараал баг ингээд яагаад ийм гоё үнцгийг олж харж яаж ийм гоё юм хийвэ гэдэг. Тэр бол зөвхөн болооны гарт байгаа л гэж боддоо шүү. За хүмүүсний аягүй сүрхий би бинээс асуугаад байдаг юм бэлээ. Та хамгийн сүлд ямар ном уншсан бэ гэдэг. Би бол одоо танаас хамгийн сүлд ямар кино үзсэн бэ гэж асуумаар байна. Яг нэг ном кино я кино уран бүтээлч уучраас ингэж асууж байгаа шүү тий. За сүлд унсан номыг бол би чинь тий. Яг манай гэр бүлийн юм. Тэгээ манай бас нэг найз үтгэ. Аа. Юу нэг би ингээд ном нөх яд шахаадгүй байж байгаа. Тэгээ тэр хоёрын автаад. Аа. Тэгээ аюух нөгөө чөлөө цагаар бас нэг үр бүтээлтэй өнгөрөх бла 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 гэж подкаст гэсэн сонсдог болсон. За тэгээ ном их бас нэг жоохон гарч хэлдэг болсон. Тэгээ хамгийн сүлдэрээс маа тэр нэг найз ихнэрт маань шэйрлж хилээд ихнэр над руу хилээд тэгээд нэг минималист тэгээд нэг ном байсан. Японы нэг тэрийг уншсан юм байна. Аа. Тэгээд ер нь амьдрал хэрэгтэй эргэм юу гэдэг. Ер нь бол үнгээд юм нэг тэрийг дагаадч тэр ер нэгэд хувц мувц аюух ах байсан шүү дээ. Өөрчлөлт гарсан. Тий, өөр яг тэгээд уншсан хүн чинь мэдээж өөртөө өөрчлөлт хийхгүй бол тий ядчны хувцас нөгөө хувцас тэгээд баг мөсгөө хувцас бүр дүн мөнөрт бас нэлээ өгсөн. Тэгээд их зүгүүр санагдсан. Тий яг 100% тийм биш юмаа гэхэд нэг яд нэг амьдралынхаа 30-40% ч юм уу нэг жоохон оролцуулч зүгээр л юм шиг санагдсан. Киноны үед ямар юм бэ? Киноны үед за сүүлд хүүхдүүдтэйгээ суужгаад HBO өөр юу гэсэн Aquaman-ыг үзсэн юм байна. Аа. Тий. Аа. Тий, кино театрт сүүлд яг киноны урилга ирсэн. Тэгтээ яг давхар зураг авалттай явж байгаа. Очиж чадаагүй. Тий. Хүүхдүүдтэй суужгаад Aquaman-ыг үзсэн. Аа. За. За одоо та бас нэг кино уран бүтээлч хүн байна тий. Залуучуудад тэр дундаа одоо өсвөр насныхан за яг идэр одоо нөгөө нэг
амьдрал нь эхэлж байгаа тэр залуучуудад та нэг гоё 3 кино үзээрэй, заавал үзэх ёстой шүү. Яг энэ насан дээр үзэх юм бол чиний амьдралд ирээдүйд бол маш хэрэг болно гэд кино нэрлэчихийг бол та ямар киног тедэрт хэлж өгөх вэ? За би бол яг нэг юм яг хүмүүс их гадаад кино хэлдэг шүү дээ. Би бол яг өөрөө хийсэн кинонуудаас манай студийн гүйцэтгэсэн кинонуудаас тэгтээ хүмүүс үзсэн ч гэж магадгүй. Тэгтээ эндээс нэг олж авах юм харахын хараа те. За манай нар сарны цаг гэдэг кино үүдэг. Энэ дөр бол одоо хүн байхын, хүн өөртөө мэрэгчлээ ямар өмж байх юм. Бас эргээд хүн өөрөө те зүв явбал бас эргээд хүмүүст ямар үлгэр дүүрэлтэй байж хүн ер нь өөрөөрөө ингээд өмж байх нь юу юм бэ гэд одоо Джеймсон Гаврундагийн цагдаагийн түүх намтраа те. Бод тулсан төгөөсөө хамаарч тийм кино юм байдаг. Энийг бас одоо үзээсээ те энэс яг хүн гэдэг ойлголт юм бас өөрөөр хонцгоос аваад үзээсэй гэж болж байна. За тэгээд хүн болсныхаа дараа амьдрал дээр бас нөгөө хүүхэд болдсон шүү дээ. Хүүхэд болохын чацуу хүн бас нөгөө амьдралд хүүхдийн төлөө аав ээж гэж өөртөө эзэн байх чинь юу юм бэ гэдгийг одоо аав гэдэг киног минь үзээсэй гэж болж байна. Манай Цэрэнболтын тоглосон Эрдэнэлэг найруулсан аав гэдэг кино тэр амьдралын төлөө те таксин шалгач бас өнөөдөр хүртэл амьдралд тэр одоо зүтгэж байгаа тэр амьдралын төлөө. За тэгээд тэрнийхэн цасууд эргээд ээж тийм солиот их мэдээж энэ бол мэдээж эргээд ээж аавын хайр үгүй бол одоо чи үгүй шүү дээ тийм тэрнтэй адилхан ээж аавыгаа хайрлах за нэгэн дээр нь бол амьдралыг тийм үү үр хүүхдэд яаж хайрлах хайр гарч байгаа а нөгөөдх төр нь их хүн хүүхдэд яаж хайрлахыг харж байгаа тэгээ нэг үсчгэд ерхэд бас нэг ээжийн аавын тийм нэг цогцороо нэг юм бас нэг байх юм бол гэж байна. Тэг ингээд өөрийнхөө хийсэн 3 кино санал болгож байна. Санал болгож байна. Яг нь сонирхоод үзээрэй гэж. Тийм ээ, тийм залууч. За, сүүлийн 2 асуулт үлдлээ. За, би ер нь сүүлийн асуултанд болохоор та бид бол одоо Монгол улсын иргэн, тэр тусмаа Улаанбаатар хотын тий, оршин суугч нэ. Магдгүй нэг дүүргийн та бол оршин суугч байгаа шүү дээ тий. Тэгэхээр Улаанбаатар хотынхоо энэ хөгжил цэцгэлт ч гэдэг юм уу? Нэтэйж оршин сууж байгаа иргэдийн хувьд та ер нь ямар оролцоотой байдаг вэ? Ер нь бид нар яг ямар оролцоотой байх ёстой юм болоо? Таны хувьд. Өдөө яг нэг иймэрхүү хандлага болон одоо иймэрхүү эерэг бай маяг гэсэн одоо бас нийгэмч аюух юм хөдөлгөөн явагдаж болчихсон шүү дээ. Тий. Тий, энд оролцоо гэх юм бол мэдээж нийгэмдээ амир зүү мессежтэй миний чадах юм бол би зүү мессежтэй уран бүтээл сайн сайхан юм гэрэл гэгээтэй дандаа мессежтэй тийм дандаа контентыг одоо клип реклам одоо юу гэдэг бүхэл юм дээр хийх хичээдэг. За тэр нь мэдээж өөр өнцгөөсөө одоо гэр бүлээ хайрлах хайр тий. За ээж аавыг хайрлах хайр ингээл амьдралын тойрог тэр үднээсээ уран бүтээлэр бол тийм хийх хичээдэг. А мэдээж нийгэмдэр их юм бол ядаж тэнд байгаа хогийг аваа хийх мих гэдэг ч юм одоо юм төгөөмлөл яриагаас илүү хүн өөрөө ингээд яг юм хомсрой ойлгоод айгүй юм яг юм хотын иргэн байгаасай л гэж үзэж байгаа. Тэ одоо хөдөлгөөнд оролцохтой болон ядаж гудамжаарлахтай, ядаж тамиг тариа татахтай ч юм уу яж өөрийгөө хичээж тэгэл одоо бусд нугаас аянда залуучууд амар гоё болж байгаа, нийгэм амар гоё болж байгаа учраас хүнд харагдах үлгэр дүрэл биш зүгээр хүн нөгөө нэг зөв талаар харагдах үлгэр дүрэл байгаад явчаасай л гэж бодож байна. За хамгийн сүүлийн асуулт би төгшөгийн подкаст бол ерөнхийдөө ирчүүдэд зориулсан подкаст байдаг. Тэгээ ирчүүд маань одоо ирчүүд рүү чиглэж одоо би энэ асуултаа боловсруулж бас нилээм бас юу ядгалтай зочтой ш гэсэн энэ тал руугаа нөлөө үрдэг байгаа. Тэгэхээр эргээд одоо хоёул бодоод төсөөлөд үзье л дээ. Эргээд 18 настай одоо тань дээр очий гэвэл та яг 18 настай өөртөө яг юу гэж зөвлөх байсан бэ? Би юу? Тэ. Одоо өөр хүн болоод ч гэдэг юм уу яг ингээд очиод 18 насн дээр эргэж очиод. Яг хүн өөр өөрийнхөө юмд амар дүүрэн гэдэг шиг тийм би бол энэ байгаанд амар амьдралтай ч юм уу энд одоо юмд амар дүүрэн тийм өөрөөх технэр тэгээд өөрийнхөө мэрэгчлэл бүх юмда дүүрэн эргээд очих юм бол мэдээж одоо эцэгхэл одоо эцгийг л эргээд нэг амар сайхан хайрлах ч юм уу ямар нэгэн тийм нэг юм өөрийнхөө зүгээс нэг юу л гаргах л бодд нь шүү дээ нэг юм сэтгэл зүй тийм илэрхийл хайрын илэрхийлэг би нэг ихтэй нэг яг мэдчихэж байгаа ч гэсэн дахиад нэг би өөрийнхөө зүгээсээ нэг өшөө илүү нэмээсээ том нэмээд би өөрийгөө нэг илэрхийлээд өшөө нэг хэлчих юмсан гэж би тийм л юм өсөх байх. Тэмс бас зүгээр өдр бол оо байх асуу амир аянда болох үед тэр бол байх байх тэгээд тэгээд эцэгтэй л одоо бүр хамгийн бүр гэхдээ мэдчих л байгаа л да ер нь одоо улам их те улам их тийм шүү гэдгийг хэлэх байсан байна.
За тэгээд энийг одоо таны энэ сайхан одоо эргээгээд 18 насндаа очиж зөвлөх тэр зөвлөмжийг бас яг 18 нас хүрч байгаа банд нар те залуучууд бас бодож байгаа хаа те эргээд бас нэг тийм жоохон одоо таны насан дээр ирэх нэг жоохон харамсах сэтгэл мэдээж харамсаж байгаа болоод чи захиж хэлж байгаа шүү дээ те тэгэхээр тийм битий үлдээгээсэ гэсэндэ хэллээ. За ингээд төвшөгийн подкаст энд түрээд өндөрлөө. Өнөөдөр надтай кино урлагийн талаар болон өөрийнхөө энэ үзэл бодлыг нэг нугаа сайхан хуваалцсан маш их баярлалаа. Баярлалаа. За чиний болон энэ бүх сошиалын үзэгчд фэнүүдэд бүгдэнд нь тэгээд одоо ингэж бүтэн сайхан үдсэн хүмүүстэй гэж баярлалаа. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. За баярлалаа. За.